Сайн байцгаана уу хүмүүжтэй. За энэ удаагийнхаа дугаараар та бүхэнд би одоо нааша ирэхэд санхүүгийн асуудал хэцүү байгаа хүмүүст одоо визээ бас гаргуулах хэцүү байгаа хүмүүст зориулаад ямар боломжууд байдаг вэ гэдэг талаар хүрэхээр шийдлээ. За энд маань хамгийн түрүүнд бол ер нь хамгийн их боломжтой зүйл хамгийн их монголчууд виз авч ирдэг хөтөлбөр бол энэ аупер буюу хүүхэд тасрагчийн хөтөлбөр байдаг. За энэнгээр ирчээд 1 жил байдаг. За 1 жиллээ бас сунгаж болдог. За тэгээ 1 жил хийж явах хугацаанд ихэнх хүүхдүүд маань сургуулаа өөртөө хайгаа судлаад тэгээ сургуультаа ороод сурсан маш их хүмүүс байдгаа. За тэгээ цаашаа бүр ажиллаад амьдраад явж байгаа хүмүүс байдгаа. За тийм учраас энэ бол хамгийн Монголоос ирэх виз мэдүүлэх мөн хэлний төвшнөө бас сайжруулах ер нь бол маш боломжтой зүйлээ мөн бас санхүүгээ шидэх энэ аупер маань бас одоо би өөрөө бас хайж авч ирсэн авах гэж хайж исэн. Тийм учраас одоо ямар шаардлага байдаг, ямар хоёр талаас ямар шаардлагууд байдаг нэг маш сайн мэднэ. За ингээд энэ вебсайтыг та бүхэндээ танилцуулах гээд бэлтжлээ. За та бүхэн Монголоос одоо тийм зуулчлалын байгууллага байдаг тийм үү? Тийм зуулчлалын байгууллагаар дамжуулаад ирж болно. Гэхдээ та мэдээж жуулчлалын байгууллагаар дамжуулж байгаа тохиол тэндээ мөнгө төлдөг. Тэр мөнгө нэлээд бага биш гэж би бас сонсч байсан. За тийггүй гэвэл та бүхэн өөрсдөө ингээд хайгаад бас айлаа олж болдго юм аа. Заавал тэгэр жуулчлалын байгууллагаар дамжуулах шаардлагагүй. За энд болохоор aupair.com гэд байгаа. Та энэ дээр одоо ороод энэ хилээ өөрөө ингээд сонгож болно. Аль хэл чинь таны хувьд арай сайн бай, англиар хайж болно, ингээд германоор хайж болно. За би ингээ германоор нь явчихъя. За энэ ихний энэ хэсэгт болохоор ауперэр ирэх гэж байгаа хүмүүст зориулсан юм зис вэ. За энэ болохоор би айлаа яаж сонгох уу те? Би одоо яаж энд бүрт түүлэх үү? Тэгээ ямар шаардлагууд байдгүү гэсэн одоо юм зиснүүд байна тийм үү? Та энэ зиснүүдийн дагуу ингээд ороод өөртөө сонирхож байгаа мэдээллийг авах боломжтой юм аа. За жишээлбэл би одоо би энэ ямар шаардлагууд байдаг вэ гэдэг дээр ингээд ороод үзье. За ингээд тавигдах ауперэр ирэх гэж байгаа хүмүүст тавигдах шаардлага маань. За эхний ээлжинд нас байдаг. Нас маань бас заасан байдаг. Одоо тухайн улс орнуудаас хамаарат та мөн зөвхөн бас Герман руу ирэх биш, одоо энэ Европын холбооны бас бүхэл улсууд руу бас хүүхд тасрагчаар ирэх боломжтой. За тэгээд улс улсаасаа хамаарат энэ насны хязгаар янз бүр байдаг. За ингээд насны хязгаар бол 17-оос одоо энд 30 гэж заасан байна. Зарим улсууд нь болохоор 26 хүртэл байдаг. Гэхдээ одоо Германыг бол би 30 гэж сонсч байсан. За хэлний мэдлэгийн хувьд бол A1-ийн төвшин буюу хамгийн анхны мэдлэгтэй байхад болно. За визийн хувьд гэвэл та бүхэн визээ одоо Монгол улсад сууга Германы элчин сайд дээр очиж тэрний вебсайт руу орж иж ямар одоо ауперэр ирэхэд ямар визийн мэдүүлэх ёстой вэ гэдэг талаар тэрнтэйгээ уялдуулж та визээ мэдүүлнэ. За виз бол маш амархан гардаг хэрвээ айлаа олцсон тохиолдолд. За ингээд доор энэ хүснэгт байна одоо Австрал, Бэлэг одоо энэ аль улсд ирэх чаас хамаарат энэ тавигдах шаарднууд тий. За энэ Германд болохоор би та бүхэнд 18-аас 30 гэж байна. За тэгээд A1-ийн төвшөнтэй. За тэгээд визээ хувьд бол ямар нэгэн шаардлага байхгүй. Одоо аус бэлэн гэдэг нь одоо мэрэгжлийн хувьд та бүхнээс бас одоо сургууль төгссөн байх ёстой юм уу? Тийм бас төвшин шаардахгүй. За зарим айлууд бол яг шаардаж магадгүй бах 10 жилийн боловсролтой байх ч юм уу те. Хамгийн гол нь та айлаа зөв сонгоод айлдаа бас өөрийгөө маш сайн танилцуулах ёстой. Та айл руугаа бас одоо хүүхдтэй хэр зөв харьцдгийг те. Одоо зураг явуулдаг, тэгээд мөн бас захиа илгээдэг. Тийм учраас та айлтайгаа эхлээд холбоо барьдаг. Тийм учраас айлтайгаа эхлээд холбоо барихтаа та захиан дээрээ бас маш их анхаарах хэрэгтэй. Мөн бас зураг явуулахтаа инээмсэглсэн тий хүүхдэд хайртай гэдгийг мэдрүүлсэн тийм бас зурагнууд хэрвээ хүүхдүүдтэй дүүнэртэйгээ тоглож байгаа ч юм уу тий тиймэрхүү зурагнууд бас сонгож явуулвал зүгээр. За тэгээд бас одоо энийг яагаад ярьж ийнө гэхээр ауперэр ирж байгаа хүмүүс бас одоо хамгийн давуу тал нь одоо өөртөө хаана амьдрах уу, эрүүл мэндийнхаа даатгалыг яаж төлөх үү гэж санаа зовохгүй энэ одоо энэ урьж байгаа энэ байлгаж байгаа айл маань тавигдах шаардлагад маань тэр нь байдгийм аа. За би энийг яагаад сайн мэдж байгаа вэ гэхээр би өөрөө ауперэ хайж исэн. За тэгээд эндний маань шаардлагат юу байдг вэ гэхээр
тустай өрөөтэй байх ёстой. Одоо ау пэрэр ирж байгаа одоо хүүхд тасрагч маань өөр юм гисэн тустай өрөөтэй байх ёстой. За тэгээд мөн бас сар болгон керманы мөнгө авдаг. За тэгээд эрүүл мэндийнхэн даатгалд энэ бас тэр айл төлөх ёстой. За тэгээд бүр сайн айлтад тааруул хэрвээ та чөлөөт цагаараа хилний курст явал хилний курсынд бас төлж өгдөг айл байдаг юм аа. За тэгээд та бүхэн бас өөрөө сэтгэл гаргуул тэр айл чинь бас сэтгэл гаргана. Тийм учраас та бүхэн өөртөө бас сэтгэл гаргаарай гэж хүсэж байна. За тэгээд аль аль талтай хэцүү би ч гэсэн бас хүн авахгүй жинлэн хайжсэн хүүхдэд харуулах чав хүн тийм ямар хүн ирээд харах юм бэлээ тийм бас санаа зовдөг. За тэгээд та бүхэн нэг жилийн хугацаанд хилээ одоо практикаар маш эрчимтэй сайжруулад тэр хугацаанд сургуулаа хайгаад сургуулийнхаа одоо хилний бэлтгэлд ордог юм уу шууд сургуультай ордог юм уу тийм таны хилний төвшин ямар байгаагаас шалтгаалаад та сургуультай орох боломж юм аа. Та байртай байна, хоолтой байна, үндтэй байна, керманы мөнгөтэй байна тийм. Энэ бол маш их боломж. Ер нь бол ауперэр ирсэн маш их оюутнууд байдаг. Тийм учраас та бүхэн бас энэ програмыг судалж үзээрэй. Гол нь тэгээд айлаа зөв сонгох хэрэгтэй. Бас онцгүй айлууд сонгогдсон хүмүүс байдаг гэж сонссон. За тэгээд та бүхэн энэ програмыг бас судалж үзээрэй. За тэгээ хилний төвшний хувьд ч гэсэн зөвхөн А1 төвшнийхийг шаарддаг. Тэрийг бас тэгтээ Гёто дээр өгсөн байх ёстой гэж элчин дээр шаарддаг юм бэлээ. За тэгээд энэ Аупер програмын хувьд бол бичиг баримт хөөцөлтөхөд та одоо бол өөрсдөө шаардлах юм хэрвээ та бага хэмжээний германы мэдлэгтэй бол айлтайгаа шууд ингээ холбоо бариад захиагаа бичээд элчинд өргөдлөө гаргаад ингээд явчих боломжтой байна. Миний хувьд бол энэ боломжтой гэж харж байгаа. За тэгээ бүр боломжгүй яахаа мэдэхгүй гэж бол та бүхэн агентурд мөнгө төлөөд агентурд хандвал тэр бичиг баримтын асуудал бол тэр агентур нь хөөцөлтөд өгдөг юм аа. Айлаа хэрхэн хайх вэ гэсэн зэс рүү ингээд ороод харахлаар хүмүүс ерөнхийдөө одоо ингээд айл руугаа өөрийнхөө профилийг ер нь үсгээд ийм хүм маягтай ингэж харуулад явуулдаг. За энд маань одоо ингээд аль улсад очимоор байгаагаа сонгох фильтр байна. Одоо ингээд юугаар очих ч байгаа тий асрагчаар юм уу? Сквол бол бас хөгшин хүн асрах байдаг тий. Сквол бол гэр цэвэрлэх юм уу тий? Бас тийм юугаар бас ирж болдог тийм програмууд зөвхөн герман гэлтгүй бас байдаг. За тэгээд энэ чинээс ер нь гээд шүүлтрүүдэд хийчих юм байна. Аль улсад, аль хотод гээд ер нь бол шүүлтрүүдэд хийгээд. За ерөнхийдөө бол хүмүүсийн сэтгэгдэл энэ бичсэн захиа эднэрээс та бүхэн бас санаа авч болно. За тэгээд энэ програмаар ирэх юм маш их давуу тал гэвэл та хүүхдүүдтэй харьцсанаар маш хурдан хилээ сайн сайжруулдаг. Яа тэгвэл хүүхдүүд маш энгийн хэлээр ярьдаг, маш ойлгомжтой ярьдаг. Мөн амархан тоглож явах хугацаанд ингээд практик дээр маш хурдан хэл маань сайжирдаг. Мөн сонсгол тий бүхэл яриа гэх мэт одоо бичгийг бол та өөрөө тавтахаас аргагүй. Эсвэл одоо энэ герман хүүхдүүд орой болгон одоо орондоо орж унтахаас өмнө ном уншдаг. Та хэрвээ ээж нь зөвшөөрөөд байх юм бол та бас нилийн сайн ном уншиж өгч болно. Хүүхдийн номнууд бас маш амархан герман үг хэллэгтэй маш ойлгомжтой байдаг. Тийм учраас та хүүхдүүдтэй тоглонгоо ном уншиж өгөнгөө бас хэлээ маш сайн сайжруулах боломжтой юм аа. За тэгээд та бүхэн энэ програмыг сонирхож үзээрэй. За тэгээд гол нь айлаа сайн зөв сонгорой гэж хэлмээр байна. За тэгээд энэ ауперийн програм нь бас заавал эмэгтэй гэлтгүү бас эрэгтэй хүүхэд бас ирж болно. Гэхдээ эрэгтэй хүүхэд ирдэг тохиолдлууд ер нь ховор байдаг юм билээ. Өөрсдөө хүсдэггүй болохоос эрэгтэй хүүхдүүд бас авдаг. Ауперэр ирэхэд одоо та бүхний бас нэг давуу тал бол та бүхэн одоо ажиллах ёстой цагтаа ажиллаад сүлүү цагтаа одоо хилээ давтаад хилээ сайжруулад явах боломжтой. Герман хүмүүс бол ерөнхийдөө бол айгүй юмд нихуурд ингээд яг цаг бол цаг цагийн юмтай бол ингээд
Ер нь бол хүмүүст аль болох нь туслая гэсэн хүмүүс байдаг. Гэхдээ 80 сая хүн амд ямар хүн байгааг би бас бүгдийг хэлж мэдэхгүй. Ерөнхийдөө бол дийлэнх хүн ам нь аян хүмүүс миний мэддэг хүмүүс бол ерөнхийдөө хүн туслая тий. Хүн одоо ингээд ирвэл мэдээд сайхан сэтгэлээр ханддаг хүмүүс сайхан сэтгэлээр хандж хахад. Тийм учраас одоо хилний курсын ч төлөөд өгдөг хүмүүс байдаг. Мөн одоо ямар нэгэн чөлөөт цагаар тий фаны юм уу ямар нэгэн зугаалга музей үзэх юм уу тэр мөрийг бас төлөөд өгдөг хүмүүс байдаг. За тэгээд гэр бүлтэйгээ хэрвээ та энэ зочин айлтайгаа удаан сайхан холбоотой байвал мөн бас хүүхдүүдийнхээ төрсөн өдрөөр таныг одоо ажиллахаа болсон ч гэсэн Германд цааш амьдарч явах урт хугацаанд байнга холбоо бариад ураад ингээд холбоотой байдаг эсвэл олж очиж чиний байгаад зочлож очилж очдог ч юм уу тий. Тийм учраас та бүхэн бас н Германд одоо бас юм холбоотой таньдаг мэддэг хүнтэй болом гэсэн үгэ. Хэрвээ та таньдаг мэддэг хүн байхгүй гэх юм бол айла хэрвээ та зөв сонгоод яг танд тохирсон айлаа сонгож чадах юм бол та мөн бас өөрөө бас хичээл зүтгэл гарах хэрэгтэй. Хилний мэдлэг ер нь бол сайн байх тусмаа давуу тал. За тэгээд ауперийн ер нь бол би бол энийг бол маш давуу тал гэж харж байгаа. За тэгээд ауперэр ингээд ирэх вебсайтууд бол зөндөө байна. За гэр бүлээ яаж хайх вэ тий? За би бол өөрөө ауфер авах гэж хайж исэн хүний хувьд бол мэдлийн сайн бас судлах хэрэгтэй юм байна гэж утсан. Би бас ауфер авах гэж байгаа хүний ч гэсэн бас өөрөө би бас судалмаар санагдсан тий. Урд нь юу хийж исэн хүн юм тий. За тэгээд та бүхэн бас хэрвээ жочин айласаа мэдмээр зүйл байгаа бол санаа зовлтгүй бас асуугаад бас мэйлэр харьцаж болно шүү. Хоёр дахь бас нэг том шанс бол одоо хилний бэрхшээл яз гадна мөн санхүүгийн боломж те одоо их сургуульд шууд орох заавал хүсэлгүй бас одоо аус бэлдэн буюу мэрэгжлийн коллежид бас сурах бас боломж байдаг. За энэ мэрэгжлийн коллежид одоо энэ аус бэлдэн сурснаар яадаг вэ гэхэлэр та 50% нь практик 50% нь онл явдаг гэсэн үг. Тэгэхээр маш практик шууд гараад ажиллахад маш ойлгомжтой амар байна гэсэн үг. Ер нь бол ихэнх одоо байгууллагууд дараа нь ажилд авах хүмүүсээ бас байгууллагатаа шууд мэрэгжлийн коллеждөө гэрээ хийгээд шууд ажил дээр авдаг. За манай байгууллага бас тэгж хүмүүс авч исэн. Яагаад гэвэл одоо ихэнх нь тэтгүрт гараад явж байгаа учраас дараа хойрч үе бэлтгэхийн тулд одоо байгууллагуудтай одоо ИХК гэд янз бүрийн одоо тийм Германы байгууллагууд байдаг. Тэднэрээс судлаад гэрээ хийгээд за бид нэр тийм одоо ийм аус бэлэн цү бэлэнтэй буюу одоо ийм сурагч хайж гинэ гэд тэгэд өөрсдөө тохирсон одоо тийм сурагчаа сонгож аваад өөрсдөө одоо ингээд тодорхой хэмжээний мөнгө төлөөд тэгээд сургаад одоо авдаг байгаа гэсүг. За ингэх юм бол маш том боломж гэсүг. За тэгэх юм бол та яг гараа төгсөх газраа дадлага хийгээд тэгээд төгсөнгүүтээ шууд ажилдаа орох боломжтой юм а гэрээгээ хийгээд. За би бас өөрөө нэг салбар удирддаг хүний хувьд одоо бас тийм сурагч авч ажилуулж исэн. За тэгхийн тулд бас би өөрөө одоо хүнд заах буюу тийм бас сургалтанд сууж хүнд бас юм тодорхой хөтөлбөр бэлдэж маш системтэй явдаг юм байлээ. За тэгж сурах юм боломж байгаамаа. За энэ маань одоо ямар ямар чиглэлүүд дээр хөвчлэн байдаг вэ гэхээр одоо Германд хөвчлэн одоо дутмаг байгаа юм уу те. Ер нь бол зөвхөн Германд гэхгүй дэлхийд даяар одоо те. Ер нь бол дутагдaltaй мэрэгчлүүдээр одоо энэ аус бэлдэнгүүний мэрэгжлийн коллежид мэрэгчлүүд маш эрэлттэй баддаг одоо сувллагч, цэцэрлэгийн багш гэх мэт тийм мэрэгчлүүд маш их эрэлттэй байдаг. За тэгээд газар газраасаа хамаарад өөр байна. За тэгээд энэ аус бэлдэн хийж явах тохиолдолд одоо янз бүр байдаг одоо байгууллагаасаа хамаарад хэрвээ та цэцэрлэгийн багшаар аус бэлдэн хийж байгаа бол одоо жишээ нь миний мэдхээр бол энд аус бэлдэн хийдэг герман хүмүүс одоо монгол хүмүүс ялгаагүй шүү дээ. Энд ч гэсэн хүмүүс цаашаа их сургууль би сурахгүй, би мэрэгжлийн коллежийг төгсөөд цаашаа ажиллаад амьдраа явна гэсэн хүмүүс нь бас аус бэлэнтэй сурдаг. За тэр хүмүүсээс би харж байхад одоо цэцэрлэгийн багшийн хувьд жишээлбэл 2 өдөр нь сургуультай яваад 3 өдөр нь одоо ажилладаг
Тэгээд бас байгууллагаасаа бас одоо сонгосон мэрэгчлээсээ бас ондоо. За тэгээд 7 хоног энд болохоор ажлын цагийг 7 хоногоор ярьдаг. За тэр маань яадаг вэ гэхээр ажлын хоног цаг 7 хоногт 40 цаг байдаг. За тэр нь болохоор бүтэн цаг гэсэн үг. Тэр нь болохоор манай харуул ажлын 8 цаг. 8-аа 5 дөржүүлээ тэгээд 40 цаг гэж ярьдаг. За тэгээд тайл цайд буюу одоо хишигчлэн цаг гэж байдаг. За тэгтээ наус бэлтгэнгийн хувьд бол тайл цайд гэж байхгүй. За ерөнхийдөө бол тэгээд 35-аас 40 юм уу тийм цагуудтай ажилладаг. За тэгээд мөнгөний хувьд ч гэсэн бас одоо ямар байгууллагад орсноосоо мэдээж том корпорацид орвол тийм BMW ч юм уу том машины үйлдвэр том бас тийм үйлдвэрүүд бас ийм дараа үе бэлтгэхийн тулд одоо ийм мэрэгжлийн коллежтэй гэрээ байгуулад бас хүмүүс авдаг байгаа. За хэрвээ тиймэрхүү том байгууллагад орсон тохиолдолд бас цалин нь бас өндөр байдаг. За 980 бараг 1000 шахад евро авдаг. За зарим одоо сувлэгчийг би сонсож байхад бол 700-800 евро бас нэлээд сайн авдаг юм билээ. Та тэгэхээр одоо өөрийгөө болгоод явчих боломжтой гэсэн үгээр манд та татвараа төлөөд бүх юм хийгээд явах энэ хэмжээний мөнгөөр бол боломжтой гэсэн үг ээ. За тэгээд тавигдах шаардлага юу байдаг вэ гэхлээр хилний төвшин мэдээж байна. Яагаад гэвэл та энд тодорхой хэмжээний мэрэгжлийн сургалт сурж байгаа учраас хичээлээ ойлгох хэрэгтэй. Байгууллагад ажиллаж байгаа учраас та бүхэн хүнтэй харьцаж бас нэлээд сайн хилний мэдлэг сайн байх хэрэгтэй. За тэгтээ их сургуулийн төвшнийг харьцуулбал харьцангуй бага. За B1 байсан одоо B2 болсон гэж сонссон. За тэгээ бүрэн дунд боловсралтай байх хэрэгтэй. Эндхийн одоо реал шүүл авшлуустай дүйцүү үзсэг. За хэрвээ бас тэр аус бэлтгэнгөөсээ хамаарад асрагч юм уу тий асрагчийн туслах гэж байвал бас 9-р анги төгссөн байхад бас болдго юм бэлээ. Та бүхэн тэгэхээр ямар аус бэлтгэн хийгч байгаа эхлээд сонгоод тэрнийхээ дагуу судлах нэ. За тэгээ шалгууруудаа та бүхэн тэрнийхээ дагуу хангахад болох нэ. За энэ бол гэхдээ маш сайн бас цаашаа ингээд өрсөж дээ бичих бас боломж. Яагад гэвэл энэ дээр одоо онлайн хувьд ч гэсэн практикийн хувьд ч гэсэн хэлний мэдлэг маш сайн сайжирна. Тийм учраас таны хэлний мэдлэг маш сайн хурдан өснө. Тэгээд мөн та гараад шууд ажиллах боломжтой. Тэгээд энэ аус бэлтгэнгээр төгссөн хүмүүс бол гараад ажил олдохгүй гэсэн бол ямар ч тийм асуудал байдгүй. Яагаад гэвэл энэ аус бэлтгэнгээр төгссөн хүмүүсийн мэрэгжлүүд ихэвчлэн дутагдaltaй мэрэгжлүүд байдаг учраас гараад таны ажлын байрны сонголт бол үргэн юм аа. За тэгээд ер нь бол Бундесландаас хамаарад цалингийн хэмжээ бас ялгаатай байна. Тэгээд бас амжирах төвшинч гэсэн тэрэндээ бас зохицоод янз бүр байна. Жишээлбэл байрны төрөөс баруунд өндөр байхад энэ дараа баг байдаг ч гэх юм уу тий. За энэ сайтыг яагаад би эхлээд гаргаад бэлтжвэ гэвэл энийг би бас өөрөө жоохон судалж үзлээ. За энэ сайт бол ерөнхийдөө маш ойлгомжтой санагдчихээн. Ер нь бол маш олон сайтууд байдаг. Ausbildung für Ausländer гэдэг Ausbildungsplatz гэж хайсан ч болно. За тэгвэл ингээ янз бүрийн сайтууд гарч ирнэ. За энэ Ausbildung.de гэдэг энэ нэгт фо эу бүрга гэдэг нь болохоор Европын холбооны биш гадаад хүмүүст зориулсан ийм сайт байх нэ. За энэ дээр болохоор юу бүрдүүлэх, ямар дараалт явах нь маш дэлгэрэнгүй ингээд тайлбарлагдсан байна. Та бүхэн энэс одоо өөрсдөө ингээд судлах нь байна. За нэг гарсан зүйл гэвэл би энэ цувралуудыг бэлдэж гиснээс хойш надад маш их асуултууд, маш их хувийн мессежүүд ирсэн. За тэрэн дээр анзаарахсан зүйлүүд гэвэл би ийм хувийн одоо ийм зөвлөгөө өгдөг байгууллага юм уу одоо тийм хүн бишээ. Би болохоор өөрийн энэгээ сайн дураараа цаг цагаараа хийж байгаа учраас та бүхэн асуултаа илгээхдээ маш тодорхой илгээгээрээ дэхгүй зөвлөгөө авъя гэд орхичдаг. Би хүний мессеж хүлээгээд тийм сууж идэг тийм завтай хүн бишээ. Тийм учраас та бүхэн өөртөө судлаад яг юун дээр тусалцаа хэрэгтэй байгаа яг юг мэдхгүй гацаад байгаа гэдгээ над руу илгээвэл би татгалцахгүй тусалж болно. Гэхдээ яг дэлгэнгүй зөвлөгөө авъя гэсэн би юунд бол ерөөсөө хариу өгөөд суужих надад зав байдгүй маа. За тэгээд аль боломжоор би та
хүнд бас ингээд мэдээллүүд судлаад хариулаад явахыг хичээнэ. За энд одоо ямар зүйлүүд хэрэгтэй вэ гэж байна тийм. Та эднэрийг бас өөртөө судлаад уншаад явал та бүхэн өөрөө бас практик мэдлэгтэй болох гэсэн үг, зөвхөн хүнээр хилүүлээд байхгүй тийм. За энд болохоор одоо Levenslauf гэдэг нь манахаар болохоор намтар тийм. Намтраа одоо ямар сургуульд өгсөн тэрийг хэрэгтэй байна одоо тийм. Одоо бүх боловсролынхоо гэрчилгээг баталгаажуулах нь байна. Тэгээд орчуулах нь байна. Орчуулад бас энд одоо нөгөө нэг амтлих би глобихтэй буюу одоо нотротор гэж баталгаажуулах нь байна. За тэгээд ямар сургуулийн шаардлага дөрөвний миний ярьсанчлал нь тий бүрэн дунд сургуулийн эзэмшсэн байх нь байна. Бүрэн дунд сургуулийн боловсролтой эднийхний реал шүүлт абшлуустай дүүцгүүцээр байх хэрэгтэй. За тэгээд хаана нийлгэх нь бас энд бас зааж өгсөн байна тийм үү? Та энэ бүхэн бас Anabin гэдэг энэ бас нэг юм сайт байдаг. Эч орохлоор бас одоо бичиг баримтуудаа яаж бүрдүүлэх талаар тийм ямар байгууллах тандах талаар бас зөвлөгөө байдаг. Та бүхэн бас ийшээ ороод бас дэлгэрэнгүй судлаарай. За тэгээд энэ хаана энэ юугаа баталгаажуулах талаар тийм одоо бүрэн дунд боловсролынхоо гэрчлэгийг энд одоо жишээлбэл дүүцүүлнэ гэсэн үг, одоо шалгуулна гэсэн үг, тэрийг одоо хаана яах вэ энд бас хилээд өгсөн байна. Аль одоо Бундесландаас хамаарад тухайн Бундесландынхаа Ана Канунгс штелэ буюу тэнд өгдөгөө. За би ч гэсэн бас инженери камад шалгуулж исэн. За ингээд онлайнаар та бүхэн одоо ингээд өөртөө бүртгүүлж болох нь байна. Заавал Монголоос жуулчлалын байгууллага хайх шаардлагагүй. Хэрвээ та бүхэн өөртөө итгэвтэй байвал энэ онлайнаар ингээд энэ вебсайтуудаар дамжуулаад өөртөө бас өөртөөхөө ау пэр юм уу, эсвэл бол энэ аус цу билдинг юм уу, мэрэгжлийн коллежийнхоо газрыг олох боломжтой юм аа. За ингээд визний хувьд бол та бүхэн визээ бас байгууллагатайгаа гэрээ хийсэн тохиолдолд мэдээж таны виз олгодно. За тэгээ визээ Монгол цуугаа элчинд гаргана. За тэр талаар хідэн хэр удаан үргэлжилдэг те хідэн евро шаарлалтай талаар энд мэдээлэл байна. За тэгээ энийг хоёр хэсэгт бас хуваасан байна. Тэгээ ямар виз олгох талаар энэ болохоор шүүлийнше аус бэлдэнгүй одоо сургалтын энэ болохоор дүэл гэдэг нь өмнөх бичлэг дээр ярьсан одоо цаашаа боловсроод явах боломжтой тийм виз бас олгох нэ. За тэгээд ингээд доош нь гүйлгүүл германд ирснийхаа дараа яах вэ гэд те дэлгэрэнгүй маш дэлгэрэнгүй мэдээлэл байна. За тэгээ яг хэрвээ та энэ мэрэгжлийн коллежээр ирья гэж байгаа бол та энэ иймэрхүү вебсайтуудыг сайн үзээд ухаад мэдээлсэн аваарэ. За ерөнхийдөө бол энэ хоёр боломж бол хамгийн амархан виз гарах мөн одоо мөнгөний асуудал гэх юм уу те ирээд байр сав яах уу мөнгөө мөнгөний хувьд одоо яаж зохицуулах уу те тийм асуудал тулгарч байгаа хүмүүсэд маш их боломж юм а. Одоо тэр болгон ээж авна тэр 10,000 евро түгжээтэй дансанд хийгээд тэгээд энд бас байрныхан зардлын төлөөд тэгээд эрүүл мэндийн зардлыг төлөөд байж байгаа хүмүүс бас ховор шүү дээ тий. Энгийн бас ард иргэдч бид нар ч гэсэн бас энэ германд сурах боломж байгаа маа гэдгийг та бүхэнд харуулгасан юм а. За тэгээд та бүхэн энэ боломжийг ашиглаарай, мөн судлаарай. Тэгээд гацаад чаашаа явахгүй мэдхгүй зүйл гарвал илгээгээрэй, тэгэхгүй бити ерөнхий мэдээлэл авъя гэсэн зүйл бити над руу илгээгээрэй гэж хүсэж байна. За тэгээд таалагдсан бол дараагийн дугаараар бас сонирхолтой сэдвээр ярина гэж германд ирээд одоо ажиллах боломжтэй ер нь бол цаашаа үлдэхээр гэр бүлийнхаа хүмүүсийг татах боломж ч юм уу тийм боломжуудын талаар би бас та бүхэн танилцуулах болноо. За тэгээд дараагийн дугаар хүртэл баяртай.